Иймийн ардчлал Монголын эмэгтэйчүүдийн холбоо өнөөдөр хуралдаж нэрийн социал-демократ Монголын эмэгтэйчүүдийн холбоо болгон өөрчилсөн зовлмаар өнөөдрийн хуралдаанаар холбооныхоо ерөнхий эчийг сонгосон байна. Ерөнхий сайдын зүгээс улсын хурлын гишүүн Монгол улсын сайд Булган Туяг нэр дэвшүүлсэн бол заалнаас улсын хурлын гишүүн Саран Гэрлийг нэр дэвшүүлсэн. За харин Саран Гэрэл гишүүн дахин өлөрийн сонгогдох алхам хийхгүй залуу үеийн тамга тэмдэгэ өгнө гэснээр нэрийн татсан байна. За ингэснээр ганц нэр дэвшигчтэй санал хураалт явагдаж улсын хурлын гишүүн Монгол улсын сайд Булган Туяа 94.5% сандаар дэмжигдэн сонгогдлоо. Улсын хурлын гишүүн Булган Туяа нь энэ сарын 6-нд бомд хариуцсан сайдаар хүн одоо тэмдэгдэж байгаа юм.